Хэрвээ хоолцсон ихэ дараазал хурч байвал аягах тавгаа гадаа үлдээгээд бороо гаалгаж болно. Ихтэй бороонд мөнгө төлөөгүй тул маш удаан ажиллах бөгөөд аягах тавгаа орсоор байх болно. Тиймээс та нэгэн шийдэл олж гарган бат хоёр сав авч отор аягах тавгаа хийгээд осолгааны хоолойгоор шүршин хостд гэрийг цэвэрлэх боловч хэтэх аягах тавгтай үед болон тохойд хүрэхэд хэцүү байдаг. Тиймээс та үнийг сайжруулан тасавинг тавир болгон өөрчилж дэр болон доор нэргдэг шүршигч гар нэмнэн ус урсах үед шүршигч гаран даралтын доор эргэлдэж олон өнцгөөс ус шүршин бүх хэсгийг цэвэрлэн ташиглагтаг орчин үеийн аль тогооны олон системд нэнхүү эргэдэг шүршигчийн санаанд гол түлхүүр байдаг гэвчээр нэг асуудал гарч ирнэ. Бохир арилсан чөөх тас үлдэх бөгөөд үнийг ердийн температур цэвэрлэхэд хэцүү байдаг. Тиймээс таусны температурыг 70 градус хүртэл нэмэгдүүлэх халаалын систем нэмж шүршигч гараар дамжуулан эргэлдүүлэн гэрэл тахидын тусал дугаалын баднес нэмбэл бүлэн усан бүрч илүү сайн цэвэрлэх болно. Ингээд ташурчдаг аяга тавг угаач машиныг бүтээлээ гэхдээ угаасны дараа усны тусал үлдэх бөгөөд бактери үүсгэх шалтгаан болдог. Тиймээс халагч элемент болон сэмс нэмэн угаасны дараа халагч нагарыг халааж усыг өөршүүлэх бөгөөд сэнсэн чихтэй агарыг гадагшлуулан бүгдийг ингэ түнжилсэн төмөр хайрцагт хийснээр баяр хүргэе.